Took its part when the world has dead its cards. Нэг юм чи одоо ирээгүй байгаа юм байх даа. Хаашаа явдаг байна? Сандал дээрээ хүлээгээ байж гэсэн. Хаашаа явдаг хог вэ? За. Манай нэг найз хөгшин би. Пагма гээд. Өөр хэв интернет мэдэхгүй. Моо найздаа интернет зааж өгөх санаатай ноутбук аваад. За, энийгээ өгөөд интернетээ заагаад авбал миний муу найз нэг баярлах байх уу хөөрхий. Хөөй хөөй хөөй. Гүй! Чи одоо хайчдаг юм бэ чи? Хаачих гэж би чи одоо дээшгээ гэр лүү орж жоохон дуг хийгээд. Хаашаа юм сандал дээр хүлээгээ байж ийн гэдгээ алга болцсон байх. Наа чи дуг хийх юм бол тэгэл нохой гахаа яриад долоогоод бүр заваасан юм болно шүү дээ энэ чи. Да наашаа суу. Чи яасан удаа явдаг хүн бэ гэж одоо. Тэггүй яах юм, ийшээ компьютер плаза явсан. Битүү бөглөө. Тийм үү? Түгжирсээр байгаа тарж байгаа юм чи юм. Ээ, золиг гэж. Тэгэхээр нь түгжрээнд ингэж ойчрлож зогсож байхаар гэж нэгдүгээр хэгнэр рүүгээ дараад орчихгүй юу? За. Цагдаа зогсоогоод. Ээ, харлаа. Хэл амтай цагдаа байж таарад. Яадаг юм уу золиг вэ тэр чи одоо? Яаж яваад байгаа чавганц вэ гинэ? За. Тэгэхээр нь хэрүүл хийгээд чи юм уу над шиг чавганцаас төрөөгүй юу гэд. Чамаас төрөөгүй юм чи юу төрдөг юм? Шээ над шиг чавганцаас төрсөн л байж таараад тэр чи. Аа. Тэгээд нөгөө цагдаатайгаа хэрүүл хийгээд. За. Тэгсэн юу гинэ вэ? Хөгшин настай хүнийг одоо хөгширч өгөх дөнж өгөх гэж байж яах гэж машин барьд гэж байх шиг зүгээр. За. Тэгэхээр нь мөчиг өгөхгүй хэрэлдээд. За. Чи юм уу тэгэж яривал өвөл зам дээр зогсдог маруучин биз дээ чи юм уу? Дургүй хүргээд байвал долоон шүү гэд. Хэрүүл хийсэн. Долоо вуу. За яалаа гэж юу гэд долоод. Э тэгтээ төр юм сүлдэг цагдаа нартай хэрэлдэж болохгүй. Болохгүй. Арга энэ олоод явахгүй бол хэцүү шүү. Хэдүүн би номер солиод явсан бөө хэрүүл боллоо штэ. Битгий номер номероо соль заваарад байл та. Ёстой тэнэг юм а номер соль. За аваад ирсэн. Ээ, ямар гялаа вэ? Энэ хараа. За. Яг миний ихтэй ижил юм байхгүй юу энэ? Тийм үү? Тэгэхгүй яах юм, энэ хараа. Воо, яг чинийх байж штэ хөө. За энэ ноутбук энэ дотор бусад юмд би шүү. За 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 за. Ямар гоё юм бэ? Яг чинийх байж штэ хөө. Яг миний ихтэй ижил юм байхгүй юу? Ээ, ашгүй да. Одоо чи тэгээд өдөө надад үнэгүй авч өгч байгаа юм уу? Тэгэхгүй яах юм, найз нь чамд бэлэглэж байгаа байхгүй юу? Одоо миний найз нь интернет нэг хэрэглээ сурчихвал за тэгээд 21-р зуунтай хөл нийлээл алхан шүү те. Оо, найз чи зүгээр жирэлзээд алхаад байна штэ зүгээр. Хөөе над хөшөгчөөд байх. За. За энийг хараад би чамд заагаад өгье мэдэв үү? Ээ, яг чинийх байж штэ хөө. За энэ одоо дэлгэц нь. За юм мэддэг компьютер мэддэг улсууд бол энийг нь цонх гэдэг юм. Оо, за. Порчиг нь хаанаа байгаа? Тийм порчиг гэж юм байхгүй. Моо энэд порчиг гэж байдаг юм уу? Чи компьютерийн зүгээр тийм нэршил байхгүй юу цонх гэж. Зөв. За энэ on off гэд кнопоор асаана. Хээ хөөх. За тэр мэлтэс гэд асаад ирж байгаа биз дээ хөөе. Ёстой гоё юм а. Яг чам чинийх шиг асах юм а нээрээ. За энэ хулгана байна. За. Энэ хулганаараа удирдна мэдэв үү? Энэ хар. Энд нэг сум хөдлөөд байна уу? Нэг жирэлзэн цагаан юм хөдлөөд байна хөө. За энэ чинь одоо нөгөө сум нь. Энэгээрээ аваачаад My computer гэдэг дээр дараад. За my computer гэдэг нь одоо миний компьютер гэсэн үг. Юу гэж байгаа юм бэ? Наа чи миний компьютер биш юм уу? Чиний компьютер оо, чиний компьютер. Зүгээр my computer гэдэг нь миний компьютер гэсэн үг ээ гэж хэлж байна. Юу гэж байгаа юм? Чи надад бэлгэчээ буцаагаад авах гээд байгаа юм уу? Юу гэж буцаагаад авдгийг чамд бэлэглэдгээр л бэлэглэнэ штэ энэ чинь. Зүгээр my computer гэдэг нь миний компьютер гэсэн үг ээ. Тэрнээс биш энэ чинь миний компьютер биш ээ. Чиний компьютер, ойлгов уу? Худлаа толгой эргүүлж байгаад надаас буцааж авах гээд байгаа юм уу хаашаа? Чи ч одоо хаашаа янз юм уу санаатай юм чи. Би чамд бэлэглэж байж юу гэж буцаагаад авдаг юм чинь. Бүх компьютер my computer миний компьютер гэсэн үгтэй байдаг байхгүй юу? Өө энэ компьютерүүд бүгдээрээ чинийх юм уу? Юу гэж бүгдээрээ минийх байдаг юм бэ, чи хаашаа юм ойлгодгүй юм бэ? My computer гэдэг нь англиар монгол руу орчуулвал миний компьютер гэсэн үг ээ. Чи зүгээр Пагмагийн компьютер гэж хийчихэд яад юм? Яасан юм ойлгодгүй юм бэ чи хаашаа юм бэ? За тэгээ энэ сумаараа my computer чиний компьютер руу ороод. За, миний компьютер байж. За, тэгээд чиний компьютер дотор энэ C D E гээд гурван диск байна уу? Моо тийм байна хөө. C D E энэ дотор юм хадгална мэдэв үү? Хой өвгөө. Наа чи нэг ийм байдаг даа. A B C D гэж юм эхэлдэг штэ. За. A B нь хаанаа байгаа? Мэддгийн цус. Юу гэж байгаа юм бэ чи? Энэ цаанаасаа A B байхгүй C D E гэж юм өгсөн штэ надад. Хотлаа сая бөглөөн дунд чи сугалаад авцсан юм биш үү? Чи яасан муу санаатай юу гэж би бөглөөн дунд авч идэх юм чи цаанаасаа A B нь байхгүй минийх ч гэсэн A B нь байхгүй C D E гэж байдаг байхгүй юу? Хотлаа өөрийнхтэйгээ хамт жоорлочоод байгаа юм биш үү? Ямар муу санаатай юм бэ? Юу гэж би тэрийг нь аваад нууж идэх юм бэ энэ чинь? Бүх компьютер цаанаасаа C D E гэж ийм байдаг байхгүй юу? Худлаа намайг ингэж цэнхрүүлж байгаа цаагуур нь голруулж байгаа юм биш үү? Битгий дэмий юм яриад бай чи. Хүн чамд сайн санаа гаргаад компьютер бэлгэлж байхад өөдөөс олон долоон юм яриад байх юм. Үгүй чи тэгээд A B байхгүй ээжиж яхаараа надад ийм Чи минийх ч гэсэн A B гэж юм байхгүй гэд байхад та чи яасан юм ойлгодгүй юм бэ чи одоо? Йоо нөө ёстой там юм аа. Яач вэ? Дутуу юм өгөхөөр чи миний нойр хүрэхгүй л юм байна л да. A B нь одоо хаанаагаа бол гэж бодохоо л нойр хүрэхгүй байж. Өө энэ ямар. За яваад би A B-г нь олоод ирээ, тэр үйлдвэрийнх нь улсууд бодвол хэрэгтэй болохоор нь аваад үлдсэн байгаа биз дээ тэр чи одоо. А яваад гэж чи хаана нууцсан юм? Ёо энэ ямар чи ямар stupid юм бэ ёо. Үгүй чи хүн цаанаас нь дутуу юм өгөхгүй чи гүйцэл юм авчаа чи дундаас нь голруулж байгаа байхгүй юу? За угаасаа A B байдгүй юм заа юу. За ярьчих больё зүгээр ярьчих. Дараа нь би өөрөө аваад хийчих юу гэх хүн ингээд дутуу юм өгөхөөр санаа л Өө энэ ямар ядаргаатай юм бэ чи. Үгүй би чамд компьютер бэлгэлж байж юу гэд дутуу юм өгч идэгий. Харин ч бүрэн бүтэн юм өгөхийг л бодно биз дээ энэ чинь. Чи тэгээ надаар Facebook нээлгүүлэх юм уу яах юм? За нээлгийе нээлгий ярьчих би дараа нь тэр AB-г нь аваад хийчихье. Хаашаа юм байхгүй гэд байхад. За Facebook нээхэд их учир жанцантай. За Facebook нээхийн тулд эхлээд заавал мэйл хаягтай байх ёстой байхгүй юу? Яах вэ хаягаа хэл. Яах вэ дээ? Биш ээ, яах вэ? Яасан ч яах вэ? Биш ээ, яах вэ мессенжерийнхээ хаягийг хэлээч ээ. Юу нэхэд байгаа юм бэ? Би чамаас 2 жилийн өмнө нээж өгөө биз дээ. Чи өөрөө муу санаатай амьтан хамаг нэрийг өөрчлөөд паспортыг солилцсон байсан биз дээ чи. За тэгээ заавал хэлэх юм уу? Хэлээ хэл тэр хаягаа хэл. Йоо ямар тэнэг юм бэ? Хэлээ чи. Sexy girl. Юу гэнэ? Sexy girl. Ямар балай хаягтай хог вэ? Sexy girl. Тэгээ эмээ таны мэйл хаяг чи юу вэ гэхэд sexy girl гэж ичилдэггүй юм ааш. Та паспортаа хэл. Бас паспортаа хэлэх ёстой юм уу? За эсвэл хэлэхгүй өөрөө хий би буруу харъя. Наа чи Монгол юм алга байна штэ дандаа гадаад юм байх. Тэгэхгүй яах вэ? За хэл. Ёо ямар тэнэг юм бэ? Хэлээч ээ. Янжмаа чи зайлаа. Янжмаа чи. Чи одоо миний нэрээр энэ паспорт хийгээд байхдаа яадаг чи? Ямар муухай юм бэ? Үгүй ээ мартахгүй гэсэндээ л чиний нэрээр хийхгүй юу? Мартахгүй гэж заавал зайлаа байхдаа яадаг юм аа. Янжмаа чи зайлаа энийг би бичиж өгөөд мөн дүүрчээ таар чинь ёстой балай юм аа. Тэгэж заривал чи миний паспортыг мэдэх юм уу? Юу юм? Пагма fuck гэж байгаа ш. Чи яхаараа миний нэр fuck гэж хийдий? Яадгийн чи лангуйжтай хулгайч чинь тэгээ хийн шít. Пи муухай юм аа чи нэр. Адилтай адил, годилтой годил. За Facebook нээсэн заа юу. За энд хоосон зай байна уу? Тийм байна. Энэ дээр зураг хийнэ мэдэв үү хоёулаа. За. За наадхаа барьж бай. Хий. Ямар чиний утас зураг авах биш. Миний Android-оор л авахас. За тэнэгтэй л их олон код хийдий. За зураг авах болоход их учир жанцан байна. Ямар? Ингэж авах болно заа юу. Харав уу? Пэ жөмбөрлөөд ямар муухай. Бас ингэж авах болно. Харав уу? Фок морь шиг муухай юм аа наа чи. Чи ингэж авахулдаг байхгүй юу бүгд? Тийм үү? Тий. Заавал дээрээс нь авдаг нь яадаг юм? Чи дээрээсээ доошоогоо туушинцсан маягтай авахаар дээрээсээ их тийм туранхай царай нэг гайтайхан гардаг байхгүй юу? Тийм үү? Тэгэхгүй бол монголчууд чинь том том хазартай балбисан балбисан нүүрнүүд харагддаг байхгүй юу? Оо. Тэгээ өшөө янз янзын поз байна хараа. За. Харав уу? За. За, одоо чамайг авна мэдэв үү? Нэг аятайхан поз ав. Эхнийх нь юу вэ? Уруул. Биш ээ. Чи зүгээр хушуугаа урагшаа түрээд байна. Хамгийн гол нь секси байх ёстой байхгүй юу? Ингэж. Харж байна уу? За. Энэ бүр баба яга болоо явчлаа хөөе. За. За, алив урдаасаа нэг аятайхан авахуулаа. За, энэ хамаагүй тачаангуй байна зүгээр. За, энийг одоо ийшээгээ хийнэ мэдэв үү? За. Ингээд хийж нь харж бай. Маа чи. Хүүе, ямар хурдан орчих Чи блютүүтээр оруулж байгаа байхгүй юу? Тэр нь юу юм? За, блютүүт гэдэг нь за яшгаа энийг тайлбарлавал айгүй бол зодоон болно зүгээр. За. За, одоо ингээ Facebook нээгээд статус дээрээ бичнэ. Хай боёудаа юу байна гээд. За, тэгэл танилцъя гэсэн нөгөө хажуу байрны доржоо балбар бүгдээрээ ороод ирнэ заа юу. Хөө, нөгөө чи тэгээ бүгдээрээ найз болох уу? Тэгэхгүй яах юм? Хой. Тэгээ гоё гоё зураг аваад ийшээ нэмээд байгаарай заа юу. За. Би ирдээд хэд хоногийн өмнө баандаа ус дүүргээд хэдэн сарнайн дэлдээ хаяад усанд хэвтэж байгаа зураг аваад хийхгүй юу? Ха. 1000 лайк авсан. Хоо! 50,000 fuck авсан шүү дээ. Тэр нь яаж байгаа юм? Яах вэ? Сарнайн дэлбээ ус дүүргээд хэвтэж чадахгүй муусан юмнууд атаархаж байхгүй юу? Аа. Сайхан чавганц гараад ирэхээр нь аазгаа нь хөдөлсөн юм уу яасан юм? Тэгвэл би одоо хаалган дунд гэвч байгаад авахуулнаа. Тэг тэр чи ёстой гоё болно заа юу. За, миний найз нэг өөрөө бариад үз дээ. Ямар гоё юм. За, нэг жалганы хаалгаа олох гэж бөөн юм болох юм байна да. Байна уу? Өөх, ямар гоё. Ой, ичийн байрны гадаа нөгөө пагмаа эгчтэй нөнөөхөө өгөөд бай чи. Тэгээд бэлдээч. Би бэлдсэн заа юу. Та нар өөрсдийнхөө юмыг бэлдэхгүй юу? На хүүхдүүд мөхтүүдээ ус цасанд оруулаад бэлдэхгүй юу та нар? За, мэдж байна, мэдж байна. Өглөө эрт үүрээр явна мэдж байна би. За. Чи ч одоо хүүхдүүдтэйгээ юу хэрүүл аруул хийгээд байгаа юм чи. Орж ирж юмаа бэлд өглөө эрт 6-ад явах гэж байж гээд өглөөд байх юм хаашаа. Хайчих нь уу? Энэ найз нь харин чамд хэлэх гээд хэлж чаддаггүй. Найз нь маргааш хүүхдүүдэд дагаад Америк явахаар болсон. Чи чи одоо надад хэлэхгүй ингээд гэв гэнэтхэн алга болох гэж байгаа юм уу? Би яаж мэдэх вэ? Гэв гэнэт л ижи виз өгцөн байгаа шүү гэд байсан харин тэр нь гарчиж. Ямар явах явахгүйгаа би өөрөө шийдэж байгаа биш. Энэ хэд чинь нэг л өдөр явъя гэсэн бол одоо тэгээд явахаас биш өөр яах вэ? Чи одоо тэгээд гэв гэнэт явах боллоо надад ингээд компьютер бэлэглээд байсан юм байна л да. Тэрэнтэй биш ээ. Хамгийн гол нь миний найз нь хол очиж чамтай би яаж холбоо барих вэ? Ядаж над интернетээ ажиллуул сураад надтай нэг хүний газар байгаа надтай нэг холбоо бариад ээж одоо чадна биз дээ чи. Юу гэж байгаа юм бэ? Чи намайг усанд хаясан чулуу шиг гэв гэнэтхэн хаяж явах гээд. За. Юу муу ёрын усанд хаясан чулуу байх та яа. Чи би ганцаараа чамайг байхгүй би одоо яах юм болж байна чи одоо. Найз нь Америкт очин заа юу. Тэгэхээр муу хүүгийн сургийг заавал гаргана. За тэгээрээ заа юу. Зад муугаан тааралдах юм бол бушуухан шиг нааш нь хөөгөөд явуулаад. Миний найз хамгийн гол нь бие бодоод хүлээж бай заа юу. Найз нь удахгүй хүрээд ирнэ. Би яах вэ? Чи л өөрөө бие бодоорой миний хөгшин. Би яах вэ? Чиний наад даралт чи их явдалтай шүү. Байн тэгсээд байдаг. Зүгээр. За чи тэгээд удахгүй байгаа биз дээ. Найз нь чамайгаа их санах байх та. Би ч гэсэн чамайгаа их санах байх та хөө. Хурдан ирж үзээрэй дээ.